байна уу? Африк хөтөлбөрийн оролцогч Арин Сэтгэл байна. Миний хувьд болохоор Герман улсын Африк хөтөлбөрөөр яагаад явахыг зорьсон бэ гэвэл Германы орчинтой танилцаал. Тэгээд хүүхдүүдтэй одоо цагийг хамт өнгөрөөх гэдэг нь илүү тогтолцоотой байсан. Тэгээд өнөөдөр болохоор би виза авсан ба. Миний виз жоохон удсан. 8 сард виза өгчөөл тэгэл хүлээгээл ерөөсөө хүлээгээд гарахгүй. Тэгээд сүүлдээ ер нь явахаа болд юм уу гэж бодцсон байсан. Тэгээд яг явахаа болол аав ээж хоёртой хэлээ. За би ерөөсөө Герман явахаа боллоо. Өөр тийш явна мó ингээл ярьсан байжсэн чинь маргааш нь утас дуурал аваад элчингээс ярьж гинэ гэх. Наа за яасан юм бол гэдгсэн чинь виз чинь гарсан байна. Маргааш ирж аваарэ гэх. Тэгээ өнөөдөр би очиж авсан. Ямар ч байсан Герман явнаа. Тэгээд Герман руу явхад одоо хамгийн их түлхэц болж өгсөн зүйл нь манай сургалтын төв юм болов. Манай сургалтын төвийн менежерүүдийн одоо бид нарт зөвлөгөө өгж байгаа нь тэр сургалт орж байгаа нь илүү биднэрт одоо ингээд очоод юм байдэн шүү, орчин нь юм байдэн шүү гэдэг наадахын мэдлийг айгүйх өгсөн. Хүүхдүүд очоод ингэжсэн, хүүхдүүд очоод тэгжсэн гэл одоо бэлэн кейсүүдтэй удаан ингээд үйл ажиллагаагаа явуулсан байсан болохоор илүү даваа тал ихтэйсэн. За манай багшийн хувьд гэвэл ярилтгүй хичээлээ заана гэж яаж ийм багш ээж болд юм бэ гэж бодтол тийм гоё багш байгаа. Дурагш таартай шүү. Өөр хүмүүстэй юу санал болгоно. Би нэг найзтай санал болгоцоод маань найз интеллект бас явж байгаа.